цаг надаа 18 дахь билгээ би хүүхэд багчуудад зориулахар шийдсэн байгаа. Ингээд дүнгийн сайн нэлтэй хийсэн Jet Kids цэцэрлэгийн үйл ажиллагаатай одоо танилцъя. Jet Angle Fitness сургууль маань Jet Kids цэцэрлэгээс нь баяр хүргэе. За цэцэрлэгээ танилцуулаач. За манай Jet Angle-ийн сургууль маань 21-р жилийнхээ басган дээр Jet Kids одоо сургуулийн өмнөх боловсрал алгах одоо цэцэрлэгээ нээлээ. А цэцэрлэг маань бол Монголын боловсролын яамнаас гаргасан үндэсний цөм хөтөлбөр. А мөн одоо Cambridge Primary буюу одоо Cambridge-ээс гаргасан бага насны хүүхдийн одоо боловсрол зориулсан англи хэлний хөтөлбөртөө хослсон одоо ийм хөтөлбөр хэрэгжүүлэгч цэцэрлэг байгаа. Цэцэрлэгийн хөтөлбөрийн онцлог нь яах вэ? Яг баримтлаж байгаа зарчим бол одоо хүүхдийг маш чөлөөтэй сэтгүүлэх, хүүхдийн сонирхол дээр тулгуурласан даган дуурайх биш одоо хүүхэд маань өөрөө сэтгэж бодож сурч боловсрох тэл тал руу илүү хөгжүүлэхээр одоо сургалтын хөтөлбөрөө чиглүүлсэн байгаа. Өөрөө би цэцэрлэгийн насны хүүхдэд тэгээ өөрийнхөө хүүхдийг танаа цэцэрлэгт явуулахар шийдсэн байгаа. Тэгэд их хүний хувьд бас асуумаар байна л да. Аа ямар ямар хөтөлбөрүүд орох вэ? Хүүхдийг яаж хөгжүүлэх вэ? За мөн хоол ундны хувьд ямар байх вэ? Монгол үндэсний цөм хөтөлбөр маань болохоор Монтессори буюу Вальдорфийн онол төр тулгуурласан 10 күгийн сурч чадамж гэж байгаа. Энэ бол манай цэцэрлэгийн бус цэцэрлэгээс ялгархтаа авуу тал маань байгаа. 10 күг одоо эзэмснээр төгсөн болдог гэсэн онол байгаад байгаа. За тэгэхээр одоо бид нар тийм үү нэт күг гэж одоо мэдээлсүүлчихэ гэж. Xbox-ийн 360 жишээ. За тэрэн дээр болохоор ингэж удирдгийн биш. Бид нар хөдөлгөөнөө өгөөд, дүрсээ өгөөд тэнд одоо тийм хүүхдүүд маань одоо цаны баз шүү дээ. Тэн дээр очихоор ингэж гуулгах чаддаг үү? Тэгэхэд бид нар тэр Xbox-ээр дэмжүүлээд тэр гуулгах мэдрэмж, тэр бейсбол тоглох тий, тэрийг одоо дүрсээ өгөөд тогсноор хүүхд маань мэдээлсүүлчихэ технологи гэж юм байд юм. Аа тэгээд эндээсээ хамаарат хүүхд маань тийм өөргөө захирах чадвар тоглоом дуусгаад би одоо болсон манай захирах чадварыг сулах гэдэг юм. За нөгөө талаар бас мөнгө санхүү буюу тэр маань болохоор бас нэг күү маань байгаа. Дэлгүр гэсэн тоглоомор дэмжүүлээд хүүхдийн мөнгөний үнц мөнгөийг хэрхэн яаж зөв зөвхөстө зарцуулах энэ талаас авах юм байна. Тэр нь бол дөрөвдө тавтаа хүүхдүүдтэй мэдээлсүүлчихе буюу мөнгө санхүү бол бүлгүү орогдно. Энэ бол ердөө 10 күү маань 2 нь байгаа. За нэмэлтээр одоо цаана 8 күү байгаа. Энэ 8 күү болохоор 2-той 3-той хүүхдүүдэд орно гэсэн. Гэхдээ 5-той хүүхдүүд маань болохоор 8 күүтэй нийлээд 10 күү маань орно гэсэн байна. Хоол гэхээрээ өдрийн 5 хоолтой байгаа. За зарим цэцэрлэгүүдэд ийм байдаг. Өдөр унтахын өмнө тийм үү 1-2 дугаар хоолыг өгдөг. Энэ маань эрүүл мэндэд бас жоохон сөрөг талтай байдаг. Хүүхд нь хоолоо идэл унтдаг. Тэгвэл манай хоол 1-р хоолоо өдөр нөгөөд оройнд болохоор 5-5:30 орно орой хоолтой байгаад байгаа. Цагийн хуваарь хэд юу ямар байгаа уян хатан уу эсвэл заавал нэг цагт хүргэж ирээл нэг цагт авах уу? Манайх бол тэгээ 7:30-аас 9:30 хооронд хүүхдээ хүргэж боломжтой. Орой 17:30-аас 19:30 хооронд хүүхдээ хүлээн авах боломжтой байгаа. Мэдээж Jet Angle-ийн сургалтын төвийнхэн Jet Kids-ийн нээсэн учраас хүмүүс хичээлүүд нь англи дээр явагдах юм болов уу? Англи багштай хан болов уу гэж сонирхож байгаа. Манайд бол тэгээ англи хэлийг бол гадаад багштай байгаа. За гадаад багш маань болохоор 5 настай хүүхд маань өдөр болгон англи хэл орж байгаа бол 2-той хүүхд маань арай дөнгөж ярьж сураагүй гэдэг учраас 7 хоногийн 3 өдөр орох юм аа. Гэхдээ одоо манайх бол зөвхөн англи хэл орохоос гадна монгол хэлүүд бас байгаа. Монгол дээр явагдана. А сургуулиудын маань болохоор дандаа тоглоом дээр суурснаар явагдаж байгаа. Нэмээд нийт одоо 7 төрлийн дугуулан байгаа. Тэгээ хүүхд туртаа 2-оо сонгох боломжтой байгаа. Энэ маань болохоор төлбөр мөнгөдөө бүрэн орцсон яваад байгаа. Хэдэн бүлэгтэй байх вэ? Нэг бүлэг нь хэдэн багштай байх вэ? Ер нь хүүхдүүдтэй хэр тулж харьцах вэ? Бүлэг бүрт тийм 2 багштай байна. Бага ангид 10-15 хүүхд байна. А тэгээд дунд ахлах бэлтгэлтэй болохоор ангид өгөлт нь 20 байх. Эцэг эхчүүдийн хүүхдэд цэцэрлэгт өгөхөд бас нэг одоо сэтгэл санаа зовоод гэнэ асуудал байдаг ч одоо багш нар нь яаж харьцах вэ? Сүүлийн үед интернет ч өчнөө ингээл сонь эвгүйгөө бичлэгүүд гараад байгаа. Тэгэхээр ингээд камержуулттай юу? Хараа хяналт ер нь ямар байх вэ? За камершил бүрэн камержуулттай байна. Энд дээр бол эцэг эхчүүд маань ямар нэгэн айцгүй байх боломжтой юм аа. За баярлалаа. За баярлалаа. Өнөөдөр би та бүхэндээ дөнгөж нээлттэй хийгээд байгаа Jet Kids цэцэрлэгийн сургалтын хөтөлбөр мөн орчин зэргийг танилцууллаа. Энэ удаад би 3 хүүхдийг нэг нэг сар цэцэрлэгт үнгүү явуулах эрхийг бэлтгэх болно. Ингээд бол та бичлэгэн дээр лайк дарж, шеэр хийгээд комент хэсэгт 3 найзгаа меншн хийж өрөөрэ. 3 найз ч юм уу шеэр хийсэн багстай шүү. Ингээд дараа дараагийн гинтийн бэлэг үртэл төр баяртай.